Сухатар дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурлааны 2020 оны орон нутгийн сонгуульд 35 төлөөлөгчтэйгээр иргэдийнхээ дуу хоолой нь болж ажиллаж байна. Бид нэвтрүүлэгтээ цуурлаар эдгээр төлөөлөгчийг оролцуулж тэдний хийсэн ажил, хийх ажлын төлөвлөгөөг танилцуулж байгаа билээ. Энэ удаагийн дугаард 15 дугаар хорооны зэрэг дарга бөгөөд дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч Саран Туяа төлөөлөгч Эрдэнэ Булган нарыг оролцуулж байна. За манай Сухатар дүүргийн 15 дугаар хороо маань бусад хороодыг бодвол гэр хороол зохилсон. Манай хороод үзлээ 3 хэсгээс тогтж байгаа. Дан даржагийн нэг хэсэг байгаа. Яг энэ сэлболоо дагсан нэг хэсэг. Тэгээд хоошоо 6 ам дагсан цуслангийн бүс байдаг. Төрд ажилтгийн хувьд шийдвэр гаргах төвшөнд иргэдийнхээ саналыг илүүтэй тусгахар иргэдийн төлөөлөгчтэй хуралд 2 төлөөлөгч нэр дэвшин сонгогдчихжээ. Хороонд юм хийчээ. Хороогоо сайхан жишиг хороо болгоё, стандарттай хороо болгоё гэдэг үүднээс өөрөө бас шийдвэрийг бас асуудлыг шийддэг, асуудлыг хилцдэг, асуудлыг иргэдийнхээ санал хүсэлтийг цааш нь дамжуулдаг сайн бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт төсвийг баталж өгье гэдэг зорилгоор төлөөлөгчөөр сонгох юм хүсэлтийг тавьж ажилласан. Тэгээд 20 онд бол илүүтэйгээр одоо яг энэ сарын төлөө төлөөлөгчтэйгээ хамт яг энэ багаараа амжилтаа баттах, илүү үр дүнтэйгээр ажиллах чиглэлээр ингээд орж ирсэн байгаа. Төлөөлөгчийн барьж байгаа гол бодлого юу байдгүй гэхэлээр дэд бүтц нь хөгжсөн байр хорооноос илүүгээр гэр хороолдоо илүү хөрөнгө оруулалтаа зарцуулъя. Илүү энэ тэгш бус байдлыг арилгая. Иргэд энэ иргэдийнхээ энэ өмч хөрөнгийг одоо үн цэнийг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаа гэдэг чиглэлээр хөрөнгө оруулалтын ажил төсөө хуваарлаж ингээд чиглүүлж ажилладаг байгаа. Манай хороо болохоор 58 дугаар сурвал 36 дугаар цэцэрлэг 105 гэсэн 2 цэцэрлэгтэй. Бид нар яг одоо ингээд 58 дугаар сургуулийн яг баг сургууль, ахлах сургуулийг ингээд холбосон, үндсэн сургууль хоёрыг холбосон байрны газар зогсож байна. Энэ дээр ямар бүтээн байгуулалт хийсэн бэ гэхээр баг сургуулийг бол гол байртай нь бол холбосон, хөдөөгчийг бол 19 онд нийт 130 140 орчим сая төгрөгөөр бүтээн байгуулсан. Баг сургууль нь юугүй, бийн тамирын залгүй. Тэгээ бийн тамирт орохдоо өвлийн үйлдэлд ингээд төв арилгаа хэрэгтэй дандаа ингэж гадуур явдаг, даардаг, ханиад томоо ихсдэг. Шууд 70-га дагаад шууд доошоо орж ирээл яг тэр 70 болон байхгүй. Зүгээр шууд ингээд юу нэг яг 110 дугаар сурулах штеп. Тэрний доогоор хажуугаар нь доошоо ороод шууд тэр 70-гийн хажуугаар нь явал манай холдоор гараад ороод ирдэг байхгүй. Сухатар дүүргийн 15 дугаар хороонд 2 төлөөлөгч гар нэлэн ажиллаж гэр хороололд дундах зам, баг сургуулийн өргөтгөл гэгчлэн бүтээн байгуулалтын ажлыг шийджээ. Гудамжууд дундаа бол ингээд сайжруулсан дайрган замтай байна. Энээсээ төв зам руу орох тэр орц гарцнууд маань өөрөө энэ голын иргэний бүс уул өрхөх нутаг учраас тэрийг илүү чулуун зам болох, илүү таатад төвгөө орох чиглэлээр нь ахарч байна. Бидний зогсож байгаа энэ маань манай 81-с 84 дугаар хин хэсгийн энэ хэсгээр маань нийт 570 эд өрх байдаг. Дараа 70-ийн хамгаалалт байхгүй, үер усны хамгаалалт байхгүй улмаас энэ гүр маань сая энэ жил хин 6 сард нуурсан. Нураад ийшээ иргэд зорч ямарч боломжгүй болоод гарах гарцгүй болоод удаа дараа энэ юм явж байгаа л да. Иргэд маань бас хүндэл хүсэл санал өгөөд байгаа. 400-аад иргэдийн гарын үсэг байгаа. Энэ гүрийн маань тэгээ явдаг гүр биш. Машин зам, машины гүр болгоод өгөөч. Автомашин явдаг. Тэм гүр олгоод өгөөч гэсэн үсэлтийн дагуу Эрдэнэ болгон төлөөлөгч таа. Дүүргийн Эрдэнэ хуралтайгаа нийлээд бид нар 22 онд энэ гүрийг бас автомашин зорчдог гүр болох тийм хүсэлтийг бид нар энэ тал дээр ажил сандаа хөргүүлж байгаа. Яг одоо бид нар Сквотер дүүргийн 15 дугаар хорооны хамгийн сүүлийн одоо бүтээн байгуулалтын дээр байж байна. Хамгийн сүүл хийгдсэн 21 оны төсөв дээр бол 15 дугаар хороон дээр 2 байршил болохоор сайжруулсан хайрга дайрган замыг хийхээр нэг 360 орчим сая төгрөгийг төсвөрсөн. Намар хавартай ихэвчлээ одоо энэ өнжил өвстэй холбоотой, аюулгүй байдалтай холбоотой гал төмөр гарах нөхцөл байдлууд үүсдэг. Дөнгөж сая бид яг энэ газар руу ирж явах явцад хүртэл одоо тэмхүү тохиолдол болж байгаа жишээ нь. Сүүлийн баг 20 жил яг нийслэл хотын маань хүн ам тэлэх энэ гэр ороол тэлэх чиглэлээр яг үндсэн зовлонгийн амсч байгаа хороо бол манай хороо гэж хэлж болно. Манай энэ цуслангийн бүсүүд маань айгүй том асуудал байсан. Энэ юу вэ гэхээр цахилгааны асуудал. Цахилгаан ерөөсөө айл өрхөд маань гэрэл байхгүй, цахилгаан байхгүй. Энийгээ бид нэр цааш нь уламжлаад, дүр нийслэл рүү уламжлаад энэ хойно под станц, хоёр том под станц, суслангийн станц нийснээр манай энэ суслангийн айл өрхөдийн цахилгааны асуудлыг бол бас шийдэж өгсөн байх. 15-16 онд бол хайрга дарган замд яг төсөв мөнгөө сан хүчээр тавьсан. 17-18 онд бол илүүтэйгээр замуудаа дагсан гэрэлтүүлгүүд дээр бол ингээд сан хүчээр тавьсан байгаа. Харин 19 онд болохоор илүүтэйгээр яг эдрийг одоо хянах чиглэлээр юу иргэдийн аюулгүй байдал чиглэлээр камер жуултыг хийсэн байгаа. Энэ маань өөрөө ямар ач холбогдолтой вэ гэвэл нэгдүгээрт болохоор иргэдийн бас эрүүл аюулгүй орчих нөлөөтэй. Хоёрдугаарт
болохоор энийг яг энэ дэд бүтцийнхээ дагаад бол иргэдийн маань энэ өмч маань өөрөө тодорхой хэмжээнд бол үн хөрөнгө нь бол нэмэгдэнэ. Гэр хороолол ихтэй цуслангийн бүс орсон Сүхбаатар дүүргийн 15 дахь хороонд газар хамгийн тулгымсан асуудлын нэг. Нөгөөтэйгүр гэр хороолол орон сууц хороолын ялгааг бууруулахын төлөө амьдрах таатай орчин бүрдүүлж гэрэлтүүлэг камер жуулалт хийхээр төлөвлөжээ. Иргэд бол ихэвчлэн яг ерөөсөө ингээд энэ эрүүл аюулгүй орчинд амьдрах чиглэлээрээ санаастай гэж байгаа. Гэр хороолол гэрэлтүүлэгтэй камертай үр хүүхэд маань аюулгүй орчинд зорчих сайхан замтай. Хайрган болон чулуун цусангийн мөстөд чулуун сэгтгэсэн огцом газруудаа чулуун замтай ийм хороо болгоё гэсэн зорилттой ажиллаж байна. 22 оноос юу төлөвлөж байна гэхдээ дүүрэг хороон дээр бол тодорхой хэмжээний санхүүгийн эрх мэдэл маш ихээр нэмэгдсэн. Тэгэхээр энэ эрх мэдлийг бол зөв зөвтэй захиран зарцуулах, иргэдтэй илүү ойрхон байлгах, иргэдийн одоо эдийн засгийн боломж олгохыг дээшлүүлэх чиглэлээр ажиллана гэж төлөвлөж байна. 15 дугаар хорооны маань иргэд бол хороон цэг даргатайгаа хамтраад тодорхой санал төлөөлөгчдөө дандаа нээлттэй чөлөөтэйгээр илэрхийлж дамжуулж байгаараа тэр болгоны чинь төлөө бид хоёр төлөөлөгч нь бол ингээд хамтраад тодорхой шийдвэр гаргах болон гүйцэтгэх байгууллагаар нь хандаж ингээд та бүхнийгээ дэмжиж хамтарч ажиллах бол хизээд бэлэн байгаа шүү дээ.